хэрхэн шүү дээ. Ерөнхий үндэсний хууль тогтоомжийг шинжлэх үндэсний олон улсын стандартын зарчмуудыг нэвтрүүлэх, хуулийн маргаантай зарлтуудыг тодруулах, одоо үйлчилж байгаа эрх зүйн орчны хийдэл давхардлыг арилгах, одоо үйлчилж байгаа эрх зүйн орчныг сайжруулах, мөнгө угаах терроризмтай тэмцэх зэрэг олон улсын чиг хандлагын нийцүүлэн боловсронгуй олгох зайлшгүй шаардлага тулгарч байна. Улсын хурлын 2005 оны 26 дугаар тогтоолоор батлсан Монгол Улсын хууль тогтоомжийг 2008 он хүртэл боловсронгуй олох үндсэн чиглэлийн 74-т үл хөдөл хөрөнгийг барьцаасан зээлээр баталгаажсан үндсаастай олбогдсон эрх зүйн орчныг бүрдүүлэх хүрээнд хууль эрх зүйн орчныг боловсронгуй олох зорилгоор хөрөнгийн үнэлгээний хуулийг 2010 оны 1-р сарын 21-ний өдөр Монгол Улсын их хурлаас батлсан бүх хууль 6 бүлэг 29 зүйлтэй бүгд хөргийн үйлгээний айлцыг зохицуулж байна. Хууль хэрэгжээд 10 жилийн хугацаа өнгөрсөн хэдий ч хуулийн нөлөөг нэмэгдүүлэх үйлгээний асуудлыг хүндсэн бусад хуулиудын хоорондын уялдааг хангаж давхардал хийдэл зөрчлийг айлгах, эсвэл зохицуулт дутуугаас хэрэгжих боломжгүй олон зарлтуудыг залруулах, хуулиас дээгүүр болсон шаардлагын дүрм журмаар тогтоохоос татгалзаж хөрөнгө үйлгээний айлцыг хуулийн хүрээнд илүү тодорхой нийтэд ойлгомжтой олон улсын нөхцөл байдалд нөхцсөн байдлаар зохицуулах хэрэгцээ шаардлага үүсэж байна. Өнгөрсөн хугацаанд Монгол Улсын эдийн засгийн бүтэц бизнесийн орчин олон улсын бизнес харилцаанд оролцоо эрс өөрчлөгдсөнийг хөрөнгө үнэлгээний одоогийн үйл тогтоомж бүрэн зохицуулах боломжгүй байна. Иймд эдийн засгийн хөгжил, бизнесийн орчин, төрөөс баримтлах бодлогод нийцүүлэх өмнөх туршлага тулгуурлан хуулийн төслийг нэг мөр ойлгомжтой хэллэгөө маргаан баг үүсдэг болохоор шинжлэх шаардлага тулгарсан. Иймд хөрөнгө үнэлгээний тухай хуульд дараах зохицуултыг өөрчлөлт арилж байна. Үүнд 1. Үнэлгээний үйл ажиллагаанд оролцогч, үнэлгээчин, үйлчлүүлэгч, хэрэглэгч гэсэн талуудаа оролцоог жигд хангах, олон нийтийн эрх ашигыг хүндсэн хуулийн этгээдийн хөрөнгийн үнэлгээ, төрийн болон орон нутгийн өмчийг хөвчлөх, бодлогох, зээлийн зориултаар барьцаалах, үр төлбөрт тооцох, иргэд аж ахуйн нэгжээс эргүүлэн татан авах зэрэг тодорхой тохиолдолд зайлшгүй тусгай зөвшөөрөлтөө хуулийн этгээдээр үйлчлүүлэхээр хуулийн төсөлд тусгах. 3. Аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хууль заасны дагуу үнэлгээний үйл ажиллагааг тодорхой шалгуур шаардлагыг хангасан хуулийн этгээдэд олгох. Мэргэжлийн өөрийгөө зохицуулах байгууллагын чиг бүлгийн хуулийн төсөлд шинжилэн тогтоох. 5. Хөрөнгө үнэлгээний талаарх бодлогыг тодорхойлж шийдвэрийг гаргахдаа төрийн болон мэргэжлийн байгууллага үнэлгээний хуулийн этгээдийн оролцоог нэмэгдүүлэх, харилцан уялдаатай байх зорилгоор мэргэжлийн хороог санхүү төсвийн асуудал иргэсэн засгийн газрын гишүүний шийдвэрээр байгуулан ажилуулах. 6. Үнэлгээний олон улсын стандартын зарчмуудыг нэвтрүүлж мөнгө угаах, терроризмтэй тэмцэх болон бусад шаардлагат нийцсэн мэдээллийн санг хөгжүүлэх зэргээр олон асуудлыг тодорхой болгосон. Мөн хуулиас дээгүүр болцолч шаардлагыг дүрм журмаар тогтоохоос татгалзаж хуулийн хүрээнд илүү тодорхой нийтэд ойлгомжтой байдлаар зохицуулах, үнэлгээний олон улсын стандартын дагуу зарим тодорхойлт ойлголтыг шинжлэх, хуулийн давхардал хийдэл зөрчлийг арилгаж түүний зохицуултыг боловсронгуй олохоор тус тус шинжлэн найруллаа. Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэн гишүүдээ, хууль тогтоомжийн тухай хуулийн 20-р зүйлийн 8-ын 28-р хэсгийг үндэслэн хөрөнгө үнэлгээний тухай хуулийн шинжилт найруулгын төсөл болон уг хуулийн төсөлтөд холбогдуулан боловсруулсан хөрөнгө үнэлгээний тухай хуулийг хүчингү болсон тооцох тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, аудитын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үл хөдлөх эд хөрөнгийн албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, улсын нэмэгдлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Эрдэнэсийн сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шүүхийн шинжилгээний тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлцсэн шийдвэр зүйн хүсэе. Баярлалаа.